нь эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлж байгаа эмч мэрэгжүүлэгчдүүдтэй уулзаж салбарын нөхцөл байдлын талаар санал бодлын сонсож засгийн газраас баримталж байгаа бодлого шийдлийн талаар ярилцлаа. За өнгөрсөн жилээс эхлүүлсэн эрт илрүүлгээр зөвхөн илэрсэн өвчлөлийг бууруулахад эрүүл мэндийн салбарын бодлого чиглэгдэн гэдгийг мөн онцоллоо. Улсын хэмжээнд 207 өрхийн эрүүл мэндийн төвөөл ажиллагаа явуулж 3600 гаруй эрүүл мэндийн ажилтан ажиллаж байна. Эрүүл мэндийн салбарын дундаж цалин 1.5 сая төгрөг. Өрхийн эрүүл мэндийн төвийн эмч ажилтнуудын дундаж цалин 2.3 сая төгрөг байна. Цаашид гүйцэтгэл суурилсан санхүүжилтийн тогтолцоог илүү ил тод болгох, шалгуур үзүүлэлтийг бодит байдал нийцүүлэх, нийгмийн эрүүл мэнд болон анхан шатны тусламж үйлчилгээний санхүүжилтийг нэмэгдүүлэх шаардлага байгааг хэлж байна. Нэг иргэнээр тооцсон санхүүжилтээр санхүүждэг гэтэл нөгөө нэг даатгалын ерөнхий газар иргэний санхүүжилтийн 20% буюу гүйцэтгэлийн шивэлтээр өгөхөөр болсон. За гэтэл манай өрхийн эрүүл мэндийн төв 1 2 3 сарын 20% авч чадаагүй. Одоо энэ дээр бүх толгой гашлаад ингэж явж байна. Манай эмнэлэг 24 ангараад магадланд орно. Магадлангийн шалгуур үзүүлэлтэн дээр бидний төрөний яригдсантай ижилхэн нөгөө өрхийн эмнэлгийн барилга байгууламжийн чанар стандартын шаардлага хангагдаагүй. Цаанаасаа өгөөсөн стандартын бус барилгад идэг. Магадлан ирээд бол бид нэг яг энэ стандартаа ажиллах ёстой. Энэ стандартынхаа дагуу баримтлж ингээд ингэ шалгуур үзүүлэлтэн дээр тийм хангагдсан байдаг учраас энэнийхэн шалгуур үзүүлэлтээ дүгнэлтээд идэг. А засгийн газар одоо бусад төвшөнд бид нэр яаж одоо хүн өвдөхгүй байх, өөрөө өөртөө анхаардаг баг тийм хандлагыг өөрчлөх вэ гэдэг дээр бол бас бодлогын юм том дэмжлэг үзүүлсэн нь зүйтэй юм аа гэж бас үзэж байгаа. За нэг том зүйл бол цахимжилт байгаа. Одоо ер нь энэ цахимжилтын гол зорилго бол юу вэ гэхээр жишээлбэл кредит зүүнийг түндүүх гэж нэрлэсэн. Энэ бол одоо тоон өнөөдрийг холбоод тогтоож байгаа одоо манайхаар бол тоонтой адилхан ийм том юм юм байна. Салангад байгаа бүх системээ нэгтгэх гэсэн үг ер нь бол. Засгийн газраас зөвхөн илэрсэн өвчлөлийг бууруулахад эрүүл мэндийн салбарын бодлогыг чиглүүлэн ажиллаж байна. Тухайлбал 2024 оноос шүд хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр бас нэг ерөнхий сайд хэлж байлаа. Улсын хурлдах нам